Мэн нөө намаг Александр Кандалов гэдэг. Би олон улсын энэ шууд дамжуулалтын инженер байгаа. Хоёр удаа одоо жудогийн тэмцээнд оролцож байгаа. Бид нар Астанагаас шууд ирсэн байгаа шүү. Бүх тоног тохиромж авчирсан байгаа. Ерөнхийдөө дандаа олон улсын тэмцээний арга хэмжээд оролцдог. Тэгээ манай станц болохоор 4500 км давж ирсэн байгаа. Тэр үчийн жин шиг бид нар жудогийн тэмцээнд ирж байгаа. Тэгээ Монгол маш их таалагдж байгаа. Тэгээ Step Arena объект өөрөө маш их давуу талтай, зохион байгуулалт сайтай. Тэгээ бид нар Step Arena дээр ажиллах маш таатай байдаг. Хамт олон ч гэсэн маш ээлтэй ханддаг. Тэгээ бид нарт болохоор бүх шаардлагатай материал хангаж өгдөг. Тоог, тоног төхөрөмж бүгдийг манай кабелийг татаж өгөхөд тусалж өгсөн маш их баярлаж байна. Дахиж ирэх бодолтой байгаа. Баярлалаа.